Энэ ерөнхийдөө алгатай тэмцэх биш. Би уулын дарга нарын эрүүл юм ярих гэдэг. Авлигатай тэмцэх биш. Авлигаас үржсэн сэргийлэх хөтөлбөр байна. Энэ байдлыг чарахт. Энэ чи гол оролцогч нь шүүх прокурор шин дотор юу яг ямар хэлбэрээр төссөн бэ? Тэр юм чи ерөөсөө маш тутмаг байна. Одоо өчигдөр хөгжлийн банкны хэргийг харалт. Бүх амтныг дэрс хамгийн энгийн буруутай ээ бүгдийн цаадлах юм шиг юм нийгмээр явуулж явуулж байгаа л төгсгөлт нь ихэнх нь гимбруугүй гарчсан. Тэгээ танаа мөрдөх байгууллага тийм хэмжээнд дутуу мөрдөж өгсөн үү? Сүүл прокурор нь дутуу ажилласан уу? Эсвэл шүүх нь бүр тийш хөндлөн ажилласан уу гэдэг. Эндээс чи харахаар тэр тэмцэнэ гэдэг чи юусвэл энэ гэмтрийг шийтгэхээс эхлээд бүх юм явах хэрэгтэй юм шиг харагддаг. Яг авилгаас урьдсан сэргийлэх шиглийн ажилч юм бол энэ дотроо бол ингээд ороо явж яхад бол их яхад тахлах. Одоо яг шүүх прокуратурын холбоотой зүйл заалтууд одоо жишээлбэл ингээд октолоор ингээд үүр хүлээж байгаа засгийн газар авилгатай тэмцэх газар хоёр дээр л юм явж байгаа байхгүй. Ягаад энэ шүүхтэр шүүхийн ерхий зөвдлөлөөс эхлүүлээд нөгөө сахилгын хороо прокурор дээр яагаад юмнууд бишигдэхгүй вэ? Энэ чи эсвэл энэ хөтөлбөрийн гадна явах юм уу? Тустай хөтөлбөр явна гэж байхгүй бол санагдаад байна. 16 онд анхныхны хөтөлбөрийн батлаад явсан тэрний хэрэгжилт бол бараг бүрэн хэрэгжсэн байх гэж би танилцуулгаас нь үшижээсэн. Одоо энэ дээр энэ хоёр дээр ч юм уу энэ хаанаас орсон ажлын хэсгээс орсон юм уу? Санал нь энэ дээр одоо прокурор шүүхтэй холбоотой зүйл заалтууд орох уу? Шөө нэмж дахиад юм байгаа юу? Би одоо эхнээс нь үзэл яваад байна л дээ. Одоо ерөнхийдөө зөвхөн энэ дотроо ярихад энэ дотор хуулийнх нь байх шиг байна. Улбар тухай байгууллагууданд байх шиг байна. Нийгэм даргаж ингэж яал хүмүүс ялчаад. За тэгээ шүүх төр ицсэн байдлаар энэ гимбуруутаа буруу гүн ингээл ялгадаар гараа тогтоогддөг. Тэгээ нийгэм эргээ юу гэж харж байгаа юм гэхээр өө ин хутлаа шүүчлээ шүү дээ. Хутлаа мөрдчлөө шүү дээ гэдэг. Ийм л юм руу юм аяччих байгаа. Хоо үтэй бол энэ мөрдөх байгууллага өстой сайн ажиллалаа, прокурор сайн ажиллалаа. Одоо ингээд гэтэл шүүх тэнд энэ хэрэг мөн энэ биш байна. Энэ хүн буруутай байна, буруугүй байна гэдээ ингээд хоёр таваага шидчихэр энэ ч цаа нийгэм эргэл дахиад наашигаа муу гарч эхэлж байгаа. Тэгээд чагаа тэр зарласан олон түмэнд гарсан хүмүүс нь жаал уст сайн зэрэг дарах хариулъя. 28-ны микрофон. За, Арднас эдгшийн асуултанд хариулъя. За, өмнөх хөтөлбөр маань ерөнхийдөө тусгагдсан зорилтын 75% хэрэгцээ гисэн ийм одоо судалгааны үр дүн бол гарсан. За, энийгээ бас зарим хэрэгжилт хангалтгүй болон бас одоо хэрэгжүүлэх явцад одоо бас үлдсэн ажлууд бол энэ дээр тусаа явсан байгаа. За, энэ хөтөлбөр маань өөрөөр эргээд бас одоо шүүх прокурорын үйл ажиллагаатай тэдгээрийн үйл ажиллагааг ил тод нээлттэй хуульд нийцүүлэн явуулахад ямар уялдаатай байгаа вэ гэдэг ерөнхий агуулгаар асуултыг асуулаа гэж ойлголоо. А энэ яг уншсан сал хураах заалт дээр усын аймаг нийслэл хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд буюу усын энэ одоо тэг хэрэгжүүлэх төлөвлөгөөнд ерөнхийлөгч загшнарт гэдэгтэр бол
шүүхийн одоо төсвийг бас ерөнхийдөө захирж байгаа болон прокурор байгуул, прокурорын жиг гэдэг нь бүх байгууллагууд маань нэгдүгээрт хамрагдаж байгаа. За хоёрдугаарт яг энэ хөтөлбөрийн одоо улсын хурлын тогтоолын авсралтаар батлагдсан хөтөлбөрийн маань 5 дугаар бүлэг дээр шүүх прокурорын үйл ажиллагааг сайжруулах чиглэлд нэгэн одоо тодорхой зөрчлөлтүүд бас орсон гэдэг зүйлийг хэлмээр байгаа. За ер нь бол одоо бас таны хэлж байгаа шүүмжлүүдийг бас түрүүн бас хууль зүйн байнгын орон дээр бас хилцүүлэг зохион байгуулах явцад бас инквайри дараа хөндсөн. Бид бас намрын чуулганаар эрүүгийн хин шийдвэрлэх болон ерөн зүгээр бүх процессын хөдөлгөөнийг бас нэг тодтогч бас авч үзье. За ерөн зүгээр прокурорын энэ сахилгах ёс зүйн асуудал. За дээрээс нь манай цагдаагийн байгууллагын ялангуяа мөрдөгчнэрийн бас сахилгах ёс зүйн асуудал, мэрэгсэн байдал, ур чадварын асуудал зэрэг олон асуудлуудыг ерөнхийдөө цогц байдлаар хөндсөн одоо байдлаар хуулийн төслүүдийг бэлтгэж байгаа. За энэ дээр одоо мөрдөх албаны хуулийн бас судалгаа явагдаж байгаа. Цагдаагийн албаны хуулийн нэмэлт өөрчлөлт, прокурорын хуулийн нэмэлт өөрчлөлт зэрэг бас энэ өнөөдрийн яг үүсэт байгаа сахилгах ёс зүйтэй холбоотой хэргийг бас одоо мэдээллийг одоо ерөн зүгээр бас хардлтууд л байгаа. Яагаад ингэж одоо алдаад байна? Тэгээ энэ яагаад ямар байдлаар сэтгүүлч нарт очих уу? Ямар байдлаар устурч гэдэг юм тодорхой хүмүүст очичоод байдаг вэ гэдэг дээр одоо бас асуудлуудыг бас нэлийн одоо анхаарч бас энэ чиглэлийн зохицуултыг илүү их боловсронгуй болгоё гэдэг зүйлийг бол бас манай яам дээр байгуулагдсан ажлын эсвэл бол ажиллаж байгаа гэдэг зүйлийг танд хэлье. А мэдээж энэ хөтөлбөрийг цаашдаа 2030 он хүртэл хэрэгжүүлэхдээ шүүх прокурорынхаа үйл ажиллагаатай уялдуулж хэрэгжүүлнэ. За одоо төрөө би санал нэмэлтийг уншсан.